Шираагийн математикийн шалгалтанд нь сурагчид хідэн цагийг шалгалтанд зарцуулсантай холбоотой асуулт иржээ. Доорх графикаар сурагчдын шалгалтанд бэлтгэхэд зарцуулсан цаг болон тэдний онооны хамаарлыг харуулав. Шира доор өгөгдлийн хандлагыг харуулах зорилгоор шулуун зуржээ. Шулууныг зөв гэж үзвэл шулууны өнцгийн коэффициент нь 15 нь юг суутах тавэ. За үүнийг харцгаая. Энэ хэвтэ тэнглэхээр шалгалтанд бэлтгэсэн хугацааг нь босоо тэнглэхээр тестийн оноог үзүүлсэн байна. Харин эдгээр цэнхэр цэгүүдээр сурагч нэг бүрийн оноог хугацааны хамтаар илэрхийлжээ. Ингээд энд энэ сурагч ойролцоогоор 0.6 цагийг хичээлэхэд зарцуулсан байна. Гэхдээ би яг нарийн мэдэхгүй байна. Бидний харж байгаачлан тэр шалгалтыг тийм сайн өгөөгүй бололтой. Магадгүй тэр шалгалт нь 45-аас арай доор 43 эсвэл 44 оноо авсан нь харагдаж байна. Харин энд байгаа сурагч бараг 4 цаг 30 минут зарцуулсан байна. Ингэхдээ тэр 94 ойролцоогоор 95-та шалгалтыг гүйцэтгэсэн байна. Шира ямартайч энэ өгөгдөлд тохирох шолооныг зурх гэж оролцсон нь харагдаж байна. Энд тэр хамгийн багадаа өгөгдлийн өөрчлөлтийг харж болохоор үнэхээр сайн ажилласан юм шиг байна. Одоо өнцгийн коэффициент 15 гэсэн ийм утгатай юм. Энэ шолон дээр байна гэж бат. Хэвтэй чиглэлийн дагуу нэгээр нэмэгдүүлвэл энд босоо чиглэлд 15-аар нэмэгдэж байх хэвээр таа ч мөн харж байгаах. Тэгэхээр нэг цагаар хугацааг нэмбэл бидний тестийн оноо 15% нэмэгдэж байна. Энэ нь ерөнхийдөө хэрвээ хандлагын дагуу бол хин нэг нь хичээлэх цагаа нэгээр нэмэгдүүлвэл магадгүй энэ тестийн оноо 15% нэмэгдэнэ гэсэн үг. Ер нь үндслэлтэй юм шиг санагдаж байна. Одоо эдгээр хариултуудын аль нь зөв болохыг харцгаая. Ерөнхийдөө огт судалж байгаагүй сурагчид шалгалтын дээрээ 15 оноо авчээ. За харцгаая. Энэ нь үнэн биш. Яагаад гэхээр эдгээр сурагчид огт судалж байгаагүй хүмүүс. Гэхдээ эдгээр хүмүүс 15 оноо аваагүй. Тэгэхээр энд 15 гэсэн утга гарч ирэхгүй байна. Энэ нь огт хичээлээгүй хүмүүс оноо авдаг гэж харуулахгүй байна. Зөв хариулт биш. Одоо үүнийг харцгаая. Хэрвээ нэг сурагч нөгөө сурагчаас нэг цагаар илүү хичээлсэн бол шалгалтын дээрээ яг 15 оноо илүү авсан байна. Тийм ээ. Энэ санаа нь өнцгийн коэффициент гэдгийн утганд төгөж байна. Гэтэ энэ үг нь яг гэсэн байгаа болохоор энэ сонголт маань ч бас бүтэлгүйтлээ. Учир нь шалгалтандаа нэг цагаар илүү бэлдсэн гэдэг нь 15%-аас илүү оноо авна гэдгийг баталгаа өгөхгүй байгаа. Энэ нь энэ шалгууны ерөнхий хандлагыг хэлж байгаа. Тэгэхээр энэ нь баталгаа өгч байгаа зүйл биш юм. Жишээлбэл энд яг 2 цаг бэлдсэн сурагч хэдэн оноо авахыг олж чадаж байна. Мөн яг 3 цаг бэлтгэсэн сурагчийг хайвал 3 цаг бэлтгэсэн сурагч байхгүй байна. Шалгалтандаа 2 цаг бэлдсэн сурагчийг харцгаая. Бас 3 цаг бэлдсэнийг харвал энд нэг сурагч байхгүй байна. Гэхдээ зарим сурагч тооцоолсноос өндөр, зарим нь тооцоолсноос доогуур оноо авсан байж болох юм. Хандлагын шулуун дээр бас доорч цэгүүд байгааг анхаарна уу? Энд байгаа яг гэдэг нь нэг цаг илүү хичээлэхэд 15% илүү оноо гэж баталгаатайгаар хэлж чадахгүй. За одоо үүнийг сонгоё. Ерөнхийдөө шалгалтандаа нэг цагаар илүү бэлтгэвэл шалгалтын оноог 15-аар нэмэгдүүлнэ. Та энэ тухайд юу бодож байна? X ер нь бол 15 цагийн нэмэлт бэлтгэл нь шалгалтын оноог 1 оноогоор нэмэгдүүлнэ. За үгүй ээ. Энэ нь өнцгийн коэффициентийн тухайд өөрөөр авч байна. Тэгэхээр энэ тохиолдол маань мэдээж биш. Иймд энэ хариу шалгаж үзье. Тийм ээ. Бидний хариу зөв байна.